Хүүхдүүдээ аваад нэг сайхан амралтын газарт очиод нэг 2 сар онцоод ирье да. Тэнд ер нь ямархуу байх юм бол доо? Хэдүүлээ маш болгоомжтой байхгүй бол бид тэнд дээрэмчин мээрэмчин их байдаг газар гэсэн шүү. Гэсэн шүү. Юу ч гэсэн явъя да. Автобус суугаарай. За тэгээд заа. Дүүжин мэдүүдийн зайтай газар явж байгаа хэдүүлээ. Сайхан замдаа баач тэ. Тэ. За тэгээд заа 30 км зайтай газар явж байгаа хоолнд ороо тэгэл энэ газар л тэр газартаа очино доо. За явлаа. Хоол. 5 4 3 2 1. За хөдлөөрэй. Явлаа. За бүгдөө дуугаа гаргая. Мама нэчээ дуулах юм аа. Дуулах бүгдөө. Мона манай тоёла тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш үү? Маань машин бай. Нам шанин тэя. За хүүхдүүдээ одоо уул хал ус тэр сайхан ургамал зүйлийг бүгдийг сайхан тайлбарлаад өгнө. Та нар яг унтаад байгаа одоо унтахгүй юу арай? Хөө энэ ямар сонин гар вэ? Тэр бүр дээр мээрээ. Бүр амар юм болж чи чи мэдэн дэлдийгээ те. Чи ерөөсөө хааш явж байгаагаа мэдэж гин үү чи одоо? А би унтаагүй зүгээр л хэвтэж гин. Аа за ойлголоо. Одоо шээс бацгаагаарай. Тань чи шээс аймар хүрээд байна. Нөгөө чинь яа. Чи чиний шээс хүрж гин үү? Хүрч гин. Би ийш явж шээс чи цааш явж. За би энэ Энэ хүүхдүүд энэ шээс би энэ модон дотор шээч. За тийм. За минь бааж энэ хоёр. За би ч ямар ч гэсэн болчлоо. Би баачлаа ямар ч байсан. Тэгээд Би болчлоо. Хой. Ямар ч гэсэн нөгөө хүүхдүүдэд Хой. сайн За Алиса ирээгүй байна. Харин тоолохгүй бол Хой. тэрээ Тоолоорой. За тоолоорой. Тоолохгүй бол энэ хүүхдүүд хоцорчих үү бааж маагаад. За тоолоорой. Бааж хийгээд хоцорчих үү. За тоолыг хэдүүлээ байлаа. За. Хэдүүлээ. Манай сурагч. Манай сурагчид одоо 10 хэдэн сурагч байсан, 10 хэд байна тоолоорой. 1 2 3 4 5 7 8 8 байна. Хүй. Яана Алиса. Алисагаа дуудаад аваад ирээч. Алиса чи. За Алисагаа алиг дуудаад олоод ирээр Алиса л байхгүй. Тэр чинь уях юм тий. Тий. За бицээс 10 гаруй. Алисаг олсон уу? Мэдэхгүй би бүр хаа сайгүй л хайлаа. Одоо бүр ууланд алхах чинь бараг. Одоо бар ирээд аваад ирсэн. Энэ нээрээд ёо. Өө би сайхан бүр ууланд алхацсан юм. Ууланд алхацсан яваад модны ард сууж ид эвсгэд эвсээд. За чи хурдан олоод хүрээд ирээ. Модны ард сууж ид. Тэгвэл хурдан олоод ирээ. За би сайн хой би сайхан сандал дээр сэндвич идээд сууж гин. За чи Алисаг одоо хурдан олоод ирээ. Газар Байж л да би томоо нийжлээ гахлаа. Гахлаа. За би ээлтэй гарлаа. Би хариу өгнө олохоороо. Олохоороо хариу өгнө. За. За хаач ч юу энэ Алиса ой дундах. Хөө чин хөөй Алиса хөөй хөөй хөө. Дүүд байна уу? Байна. А Алиса чонд идүүлэх гээд байж гэн би аваад зугтлаа шүү. Ямар гоё юм бэ. Чонд идүүлэх гээд байна штэ. Гэхдээ олсон нь их юм олсон нь аваад зугтчих. Чонд идээд чихийг хазсан байж гэн. Ээ чаас за энэ За би аргалаад аваад ирье. За баяртай. Хурдаарай. Чонд дагаад байна шүү. За Алиса. Чонд дагаад байна шүү. За одоо Би чоныг өшөглөө өнгөрүүлээд ирлээ. За явъя. Явъя. За хоолныхаа газар нэг очиж хоол. Одоо 30 км Нөгөө нэг очисон газар дээр чинь дайрхан дайран нэг бол 30 км дээр тэндээ л байдаг гэсэн дэмж нуур гарахгүй. За. 30 км яваад хоолны газар байдаг гэсэн. Би ч гэсэн жоохон хажуудаад Хөөе хөөе. Яа би бачимдаж өглөө. Би бачимдаж өгдөө. За баярлаа. За. Ийшээ ингээд ийшээ ингээ босоогоороо ингээ ийшээ харж. Хэвтээ байлаа. Ингээд хэвтчих. Яа. Өпэ. Ингэж хэвтэх хэрэгтэй байна. За хүүхдүүдээ уул хадаар их явахдаа битгий. Чи машин барьж чадахгүй би уналаа шүү. За хүүхдүүдээ энэ уул хадаар болгоомжтой явахгүй бол нохой чоно шувуу их байгаа шүү. Тэгээ тэр очсон газар та нар ороод байрандаа байж бид хоёрыг тэнд нэг хүмүүс хүлээж ийн гэсэн. Ямар хөө хүмүүс хүлээж байгаа мэдэхгүй юм. Тэр хүмүүстэй нэг Айгуу дээрэмчнэр байж магадгүй шүү. Уурлаж одоо чи хөтчөө босоорой. За хүүхдүүдэд хоол ингэ. За маа. Одоо хоолны газар ороо захиална одоо нөгөө хэсэг хүлээлгэн шүү дээ. Хоолны газар. За ямар хоол захиалах вэ хэдүүлээ? Чи ямар хоол захиалах? За би гуляш. За би Энэ хүүхдүүд бүгдээр нэг за би энэ бяцлагтай чикенийг авчих юм уу? За энэ дээр тийш бүгдээрээ юу идчих гинэ пицца. Нэг хоёр пицца авчия. Тэгээ chicken авчих уу? За нэг nugget. За чи ингээ хүүхдүүдэд аргалаад байж би хоолоо захиалчих ирье. За тэг. За та нар чинь ингээд яг байж хүний нутагт хэцүү шиг ийшээ хэрэггүй авчирлаа да. Болдогсон бол зүгээр юу байж идэг гэж тэрэлж рүү явдаг гэж энэ одоо нэг огт танихгүй нэг юм руу ингээд яваад очдог шүү дээ. Бадаа юм шүү дээ. Ийм байхгүй байх шүү. Тэрий утас дуурайд аваарай. Дүү дүү дүү. Байна уу? Байна. Йоо энэ ям сурагчдад зориулсан пицца асууж аймар том байна. Хийхнээс овоо том юм байна шүү. Би дийлэхгүй чи нэг ирээд нэг барь. За. За хүүхдүүдээ нэг пицца хоол дүүрэн хоол авчирлаа. За та нар зүгээр дундаа тавьж байгаад идчихээр. За бүгдээрээ сайхан идье. Бургер хоёр дараа. Бид хоёр тусдаа хоолоо бас идчихье. Та нар наанаа идчих. Бид хоёр бас энэ хавьцаа хоолоо идчихье. Хөөх ямар гоё. Энэ чинь хүүхдүүдийн газар юм биш чи хоёул өөр тийш явах уу? Ямар амттай юм бэ? Өөр хоолны газар. Гулаш ирцээх хөх шүү. Би тэр идчих. За чи. За одоо нөгөө газараа очлоо. Тэгсэн чинь баахан хүүе энэ хүүхдүүд авчиж чинь баахан дээрэмч эндээс ирж шүү. Манай хөтөч алгуучтай нөгөө дээрэмч чи аваад ирсэн юм шиг. Чи чинь яахаараа юм муухай хийдэг вэ? Чамтай эсрэг тулаан хийдэ. Ха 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 ха. Миний газарт яагаад ийм зөвшөөрөлгүй ирдэг билээ чи? Чиний газар юм уу? Энэ чинь миний бүр Монголын бүр хамгийн сайн бүр сугаадын далай талбайгаас ч илүү юм шиг та нар гутал бодлоо тайлаа шивэртэй хөл молоор яваад заваараа шүү. За, манайх одоо нөгөө нь юуг чинь дэлцэн. Бүр алчлаа гэрээ бүр. Бүр нөгөө чи одоо хэдэн жил зал бүгдээрээ. За, одоо нааш нааш тэр биш. Яа яа. За, би энэ одоо юу болчихвоо? Үгүй. Одоо хоёулаа нөгөө юугаа ялцсан гоё яана нөгөө одоо ийшээс одоо нутгийн зүг хөдгийн жил байгаа заллаа. Явсан замдаа бүгдээрээ Явцгаая. Явцгаая. Бүгдээрээ нөгөө нэг сүүлч байгаа нэг дуугаа. Тэндээ өстө аан үзөө. Эндээс нэг шагсаа суугаад. Аан үзөө тэд нар. Биш ёстой аан маань үзээ. Пүү. Йоо, бүр үхүүлээ бүр үхүүлсэн үү ялагдман те. Мөр ганцаараа нэг ямар аймар хүчтэй гар бай те. Гар бай ёстой. Өвчтэй хоггүй. Арай хийж дийлэхгүй маа. Арай хийж дийл. За, одоо дуугаа дуулаад хаалтын юу. За. Ой ла я я. За. За. Би одоохон бид хоёр юу ялаа, бид хоёр чинь тэр хүнийг газар нутаг бид хоёр болсон. Бид хоёр элсний дайнд яллаа. Би ч бас маш жаргалтай байна. Тийм ээ, чи жаргалтай байгаа шүү, хөөрхнөө. За, одоо тэгээд болчихсон. Жоохон юм үлдээч, надад бас хэрэгтэй манай сайхан. Явж. За, явахдаа бүгдээрээ ингэ сайхан нэг дээр дарсан сайхан дуулаад явсан. Одоо янз бүр болж эхэлнэ. Би танд шоколад өгье. Бөөр алаг бамбаг бороо тийшээ өнгөрөл намайг дандаа уйлуулдаг чамайг авда хилэндээ. Нүрээ боддог ахын нүрээ битгий нуугаарай хэн хайртайгаа хэзээ. За, сая яаж би чи тодорхой зохиолч гэж байгаа. За, уучлаарай. Усан зургаа үзүүлээч. Зуслангийн найзууд болцгооё. Энэ нэг хоёр жижиг юм юу хийгээд байгаа? Энэ хоёр жижиг чинь хөөрхөн хоёр хос. Одоо энэ хоёрыг аваачиж байгаа хотод маргаашийнхаа элсний тэмцээний дараа маргаашийн юун дээр юу вэ наа та хоёртой. Жинхэнэ хурим найрыг хийндэ хөө. Энэ хоёрыг гоё хувцас хунар өмсөж байгаа. Хуримын за энэ тийм. За энэ ч хоорондоо эвтэй гэж аа. Ийшээ хараад үнсэлцэж шít. Ээ хөөрхнөө. Ийм хөөрхөн эвтэй нэртэй хүмүүстэй явсан чинь нэг муу дээрэмчид дараа.